Самаа цаана үзэгчтэй Тэнгэр телевизийн гадаад мэдээ та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Бид өнөөдөр дэлхийд дахинд юу болж байгаа талаар товч мэдээллийг танд багцлан хүргэх болно. Манай телевизээр танд хүрж байгаа бүх гадаад мэдээ Reuters агентлогийн албан ёсны сурвалжаар хүрч байна. Өнөөдрийн онцлог мэдээ тэгэхээр өчигдөр нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн хуралдаан болсон. Энэ удаагийн хуралдаан гэхдээ арай ширүүн түвшинд болсон гэж хэлэхэд бол буруудахгүй болоод байна. За яагаад гэвэл Европын зөвлөлийн дарга Шарль Мишель 15 гишүүн оронд хандаж яг одоо дэлхий дээр үүсэт байгаа хүнсний хямрал маш хурц түвшинд очиж байна. Гэхдээ энэ асуудалд Оросын холбооны ус дангаараа буруутай гэдгийг бол одоо хэлж шүүмжлээд байгаа. За мөн тэрээр нэгдсэн үндэсний байгууллагт суугаа Оросын холбооны улсын төлөөлөгч Василий Небензад хандаж та яг одоо энэ өрөөнөөс гарч олноо. Угаасаа өнөөгөө хэлэхэд гашуун байдгийг гэж хэлсэн байна. Эрхэм Оросын холбооны улсын төлөөлөгчөө шударга байцгаая. Танай улс хүнсний хангамжийг ашиглаж хөгжиж байгаа орнуудыг онилоод байна шүү дээ. Энэ дайны чинь үр дагавар дэлхийд дахинд нөлөөлж байна. Хоол хүнсний үн тэнгэрт туллаа. Хүмүүс ядуурч бүс нутгийн тогтвортой байдал алдагдж байна. Үүсэт байгаа хоол хүнсний хямралд Орос дангаараа буруутай шүү. Энэ бүхний хажуугаар танай улс цахим орчинд огт ор үндэсгүй худал мэдээлэл тарааж байна. Би өөрийнхөө нүдээр харсан. Хэдэн 7 хоногийн өмнө Одесд хэдэн сая тонн үр тариа экспортод гарахад яг бэлэн болоод байсан. Харин энэ бараа бүтээгдэхүүн хар тэнгисдэх танай зэргүүд мөн тээврийн дэд бүтцэд саад учруулж байгаагаас чинь болоод гарч чадаагүй. Оросын танк бөмбөгдөлт энэ бүхнээс болоод Украинд үр тариа ургуулж ургацаа хураах ямарч боломжгүй болоод байна. Үгээрч зогсохгүй танай улс Украинд дайрч байхдаа үр тарианы агуулгуудыг нь онилж хулгайлж байгаа. Ингэж байж та нар бусдад бурууга чихэж худал суртал ухуулга явуулж байна. Үнэхээр өрөвдөлттэй байна. Европын холбооноос Оросын хөдөө аж ахуйн салбарт огт хориг тавиагүйг би энд хэлмээр байна. Та энэ өрөөнөөс одоо гарч болно. Угаасаа үнэнг сонсоход гашуун байдаг юм. За өгөр зогсохгүй Европын зөвлөлийн дарга үргэлжлүүлэн Оросын албаны улсын төлөөлөгчөд хандаж яг Украинд олж байгаа дайны бүсдэр Оросын цэргүүд мөн давхар бэлгийн хүч хилэл үүсгэж байгаа нь дайны шинжтэй маш буруу гэмт хэрэг болж байна. Үнэхээр өрөвдөлттэй байна гэдгийг бол хэлж буруутгасан. Харин үүний хариуд Оросын албаны улс энэ бол цэвэр гүтгэлэг байна гэдгийг хэлсэн байна. Манай зэргүүд Украинд бэлгийн хүчирхийлэл үүлдэж байгаа гэдэг бол огт худал мэдээлэл. Бидний эсрэг удаа дараалан гүтгэж байгаа энэ мэдээллийг би худлаа ор үндэсгүй гэж олон удаа хэлж байгаа шүү. Харин нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерреш хүнсний хямралын асуудлаар багц тохиролцоо хийх гэж байгаа юм байна. За үүнд Украины хүнсний экспортыг гаргах мөн адил нөгөө талд Оросын хүнс бордооны экспортыг гаргах нь багтж байгаа. Өөрөөр хэлбэл Антонио Гутерреш бол зуучлагчийн үүргийг гүйцэтгэхээр болоод байгаа юм байна. За түнчлэн Украины үр тарианы экспортыг гаргах тухай Оросын холбооны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров Турк улсад энэ тав гарагт маргааш альчилж хилэлцэхээр болсон байна. За Украинаас Хойд Африк, Өмнөд Индонез, Египт, Пакистан зэрэг улсууд бол голлон үр тариагаа импортлдог. Харин Оросоос үр тариагаа импортлдог улсууд дотор бол манай улс багтж байгаа. Тиймээс Орос Украинд нийлээд дэлхийн одоо үр тарианы экспортын 29% хангаж байгаа энэ үед энэ асуудалд яаралтай шийдэл олохгүй бол маш одоо хэцүү үр дагавар биелэлээ олох улсуудын нэгт бол манай улс ч гэсэн багтж байгаа ийм цаг үе бол ирээд байна. За тэгвэл үзэгч та бүхэнд дараагийн мэдээллийг үргэлжлүүлэн хүргэх гэж байна. Тэгэхээр өнөө өглөөхөн ялангуяа Их Британий сонин сэтгүүлүүдээр ерөнхий сайд арай гэж үлдлээ гэсэн гарчиг нийтлүүд бол ихээр гарч ирсэн. За учир нь Их Британий ерөнхий сайд Борис Джонсонд итгэл үзүүлэх асуудлаар парламентт нь санал хураалаа. За санал хураалтын үр дүнд Борис Джонсоныг ийхүү арай гэж үлдлээ гэсэн маш бага зөрүүтэй одоо ялалтаар бол тэрээр ажиллаа авч үлдэхэр болсон байна. Brexit буюу Их Британи Европын холбооноос гарсан явдал, за мөн хөл хорионы үеэр үдшиглэг зохион байгуулсан гих мэт асуудлуудаараа Их Британи ерөнхий сайд Борис Джонсон олон нийтийн дунд нэр хүндээ ихээхэн унгаагаад байсан. Тэгвэл түүний улс төрийн ирээдүг шийдэх, итгэл хүлээлгэх хэсэг тал дээр Их Британий парламент санал хураач парламентийн гишүүдийн 59% саналаар суудл дээрээ үлдэж чадсан байна. Гэхдээ 59% санал гэдэг нь 63 хүний саналын зөрүү болж байгаа. Ингэснээр Борис Джонсон олон нийтийн парламентийнхаа дунд ч нэр хүндээ алдсан, ажлаа өргөжлүүлж хийсэн ч үн цэнгүй байх болно гэж Их Британий Times сонин онцлон бичсэн байна.
За санал хураалтын үр дүнгийн талаар Борис Джонсон өөрөө хэлэхдээ сайн мэдээ гэж үзэж байгаа бөгөөд цаашид гол асуудлууд дээрээ төвлөрьё. Үүнхээр ард иргэдэд хамаатай асуудлуудаа ярьж эхлэе гэж хэлсэн мөн л олон нийтийн бас дургуутлыг бол хүргээд байгаа юм байна. За тэгэхээр Их Британий ард иргэд ер нь яагаад ингэж ерөнхий сайдтай итгэх итгэл нь буурсан бэ гэдэг асуулт бол гарч ирнэ. За энэ талаар товчхон иргэн сануулхад Downing Street-д Борис Джонсон хөл хорионы үеэр 16 орчим хууль бус үдшиглэг уулзалт бол зохион байгуулж исэн. А энэ үед ингийн иргэдэг ковидын тархалтаас болоод гадуур цугларахыг нь бол хуулиар хориглоод байсан. Тэгэхээр эдгээр үдшиглэгүүдийн нэг нь хунтаж Филиппи оршуулга болохоос өмнө нь хийгдсэн нь бол бүрч олонны одоо игдүүцлийг хүрэх гээд хүргээд байгаа. А тэрээр энэ талаараа анх үгүйсгэж байсан ч баримт нотлохнууд олдсноор ийх нөхцөл байдал бол маш буруудаж ихэлсэн. За ард иргэдийн амжиргааны зарлын талаар мөн хэлсэн үгэс ерөнхийдөө түүний удирдах арга байрлалын талаар олон нийт итгэл багтай байдаг учраас эцсийн шат хүртэл ийхүү явсан байна. Гэхдээ үүрэг ажилдаа үлдэж чадлаа. За энэ болон бусад дэлхий дээр өнөөдөр юу болж байгаа талаар Reuters агентлагийн онцлсан фото мэдээг үзэж та бүхэнд хүргэе. Хүнсний ямарлаас гадна бас нэг асуудал үүсээд байгаа. Энэ бол monkeypox буюу сармагчны цэцэг гэдэг өвчин. Тэгэхээр сармагчны цэцэг өвчний талаар хэвлэлүүд болон дэлхийн эрүүл мэндийн байгууллага мэдээлснээс хойш бас баггүй хугацааг өнгөрөөгд байна. За тэгвэл яг одоогийн байдлаар энэхүү өвчин нь Африк твээс гадна 30 орчим улсад бол батлагдаад байгаа. За харин нийт 911 гаруй халдвар бүртгэгдсэний ихэнх нь Европт бүртгэгдээд байгааг бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага мэдээлсэн байна. За одоо ч гэсэн тархалтын гарал шалтгааныг олохоор бол мэрэгжилтнүүд ажиллаж байна. Тэгэхээр анх сармагчнаас илэрч ирсэн энэхүү өвчин нь ойрын хавдлаар дамжиж туссан хүнд томоотой төстэй шинж тэмдэг. За үүнд бол халуурхас гадна биендээ цэврүүд тууралт гарч бол илэрж байгаа. За хэдхэн 7 хоногийн өмнө одоо хэдэн 7 хоногийн дотор бол эдгэрдэг. А гэхдээ халдвар авсан хүмүүсийн цөөхөн хувь нь нас бардаг юм байна. За энэ мэдчлэн энэ monkey pox буюу сармагчны цэцгийн талаар дэлгэрэнгүй ярилцсан дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгчтэй студид өөрч авчирсан ярилцлагын хэсгээс үзэж та бүхэнд хүргэе. Monkeypox is very much related. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага улс орнуудтай хамтран сармагчны цэцэг өвчний дэгдэлтийн шалтгаан цар хүрээг тодорхойлохоор ажиллаж байна. Өмнө нь бүртгэгдэж байсан сармагчны цэцэг өвчний дэгдэлтүүдтэй харьцуулахад энэ удаагийн дэгдэлт өөр байгаа учраас энэ нь ихээхэн санаа зовоож байгаа юм. Сармагчны цэцэг өвчин нутагшмал биш улс орнуудад бүртгэгдэж хүнээс хүн талдуур тархаж байгаа нь анхаарал татаж байна. Энэ өвчний үед халуурах, толгоо өвдөх, тунгалгын булчирхай томрох, булчин хөндөрлөх болон арьсан дээр цэврүүд тууралт гарах зэрэг шинж тэмдгүүд илэрдэг. Тууралт нь ихэнхдээ нүүр, гарын алга, хөлийн уул хэсгээр гардаг. Арьсан дээрх тууралт болон бусад шинж тэмдгүүд нь хэдэн 7 хоног үргэлжилдэг бөгөөд энэ үедээ бусдад халдвар тарах эрсдэлтэй байдаг юм. Цагаан цэцэг өвчний эсрэг вакциныг сармагчны цэцэг өвчний эсрэг үр дүнтэй гэж үздэг. 2019 онд цагаан цэцэг өвчний эсрэг вакцин гарсан бөгөөд үүнийг сармагчны цэцгийн эсрэг хэрэглэж болно гэж зөвшөөрөгдсөн ч гэлээ. Одоохондоо өргөнөөр хэрэглэж эхлэх байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ чиглэлээр холбогдох талуудтай хамтран ажиллаж байна. За энэ хүн өвчин нь дэлхийн өөрөөр хэсгүүдээр эрчимтэй тархсан хിവэр байгаа учраас тархалт өндөртэй байгаа улсад бол иргэдээ ийхүү вакцин жуулж эхэлсэн байна. А үүний нэг нь Канадын Кибек мужи. За өчигдөр буюу 6 дугаар сарын 6-нд Канадын Кибек мужийн эрүүл мэндийн захиргааны албан тушаалтнууд сармагчны цэцэг өвчнийг тусах өндөр эрсдэлтэй байгаа иргэдээ вакцин жуулж эхэлсэн байна. За Монреаль хотын оршин суугчид бол халдварын тав өсч байгаагаас болж вакцин бас хийлгэж байгаа юм байна. Тэгэхээр Канадын нийгмийн эрүүл мэндийн агентлагийн өнгөрсөн
хүссэн баасан гарагт өгсөн мэдээллээс харуул Канадад нийт бүртгэгдсэн байгаа 77 халдварын 71 нь Кибект бүртгэгдсэн учраас зарим иргэд урьдчилан сэргийлэх зорилгоор ч гэсэн вакциныг хийлгэж хэлсэн байна. Сархалт их ноцтой байгаа учраас би ирж вакцинжуулалтад хамрагдаж байгаа. Миний ойлгож байгаагаар энэ өвчин амархан халдварлагдаг учраас сэрэмжтэй байхын тулд энд ирлээ. Вакцин олгож л байгаа учраас би вакцинд хамрагдсан өөр шалтгаан байхгүй. Хариуд үзэгч та бүхэн дэлхийн зах зээл технологийн салбарт юу болж байгаа талаар дараагийн сонирхолтой мэдээллийг хүргэх гэж байна. За тэгэхээр өчигдөр Apple компани өөрсдийнхөө төлбөр тооцоо бизнесийн хамтын ажиллагааныхаа шинэ үйлдэлүүд шинжилүүдийг бол танилцууллаа. За үүнд орсон шинэ үйлчилгээнүүд дотор энгийн иргэдийн Apple хэрэглэгчд бидний мэддэг iPad ч юм уу iPhone дээрх энгийн үйлдэлүүдийг шинжилсэн үйлчлүүлэгчдэд нь олон нийтэд бол маш их таалагдж байгаа юм байна. Компанийн гүйцэтгэх захирал Тим Кук даваа гарагт танилцуулсан илтгэлийнхээ үеэр 7 хоног үргэлжлэх арга хэмжээнд 34 сая хөгжүүлэгч оролцохоор бүртгүүлснэг онцлсан байна. Тэгэхээр бүтээгдэхүүн үйлчилгээний эдгээр өөрчлөлтүүд нь хэрэглэгчдийг илүү удаан хугацаанд татаж Apple-ийн бусад бүтээгдэхүүн үйлчилгээг багцаар нь хэрэглүүлэхэд чиглэж байна. Өөрөөр хэлбэл дэлхийн тэргүүлэх технологийн компани гол стратеги гэж хэлэхэд болж байгаа. За iPhone-ийн хамгийн сүүлийн iOS 16 үйлдлийн систем нь lock screen-ийг ашиглалтыг бол сайжруулсан. Тухайлбал iPhone гар утсныхаа lock screen дээр харагдах цагийн бичлэгийн хэлбэр, өнгийг нь янз бүрээр өөрчилж, төрөл бүрийн widget буюу жижиг чимхлүүр үйл ажиллагаануудыг нэмж байрлуулан ашиглах боломжтой болсон юм байна. За үүнээс гадна шинэ ямар ямар үйлчилгээнүүд нэмэгдсэн бэ гэвэл Apple Pay гэдэг хүүгүү төлбөрийн үйлчилгээгээ танилцуулсан байна. За энэ нь үйлчилгээнд орохороо MasterCard-тай бол хамтран. А дараагийнх нь FaceTime дээр Freedom гэдэг нэртэй видео кол буюу бичлэг нь дуудлагын үеэр нэгэн зэрэг олон хэрэглэгчэд виртуал цагаан самбар дээр санаа оноогоо бичиж болох үйлчилгээг бол гаргасан байна. За энэ нь ялангуяа хурлын үеэр хэрэглэж болох үс өөрөөр хэлбэл цахим хурлын нэгэн шинэлэг үйлчилгээ болж байгаа. Түүнчлэн Passcase гэдэг технологи бас байгаа. За энэ нь болохоор үйлчлүүлэгчдэд вебсайтууд дэх нууц үгээ сольж болох бол аргыг нэвтрүүлж байгаа. За Apple-ийн хэлснээр Passcase вебсайтад хадгалагддаггүй учраас уламжлалт нууц үгийг бодвол хайрцангуй аюулгүй байх юм байна. А харин виртуал ертөнц хөгжүүлэгчдэд хуваалцсан шинжилэлт нь Room Plan гэдэг нэртэй iPhone, iPod ашиглан 3D хэмжээст дэвсгэр зураг гаргаж болох боломжтой юм аппликейшн байгаа. За мөрөгчлүүлэн M2 Silicon процессор дээр суурилсан цоошин MacBook Air лаптопыг танилцуулсан бөгөөд өмнөх M1 дээр суурилсан загвараа бодвол 35 дахин хурдтай. За 1.2 кг-ийн энэхүү лаптоп нь $1,199 борлуулагдаж эхэлсэн байна. Тэгэхээр өнөөдрийн онцлох мэдээгээр үзэж та бүхэн Европт дэлхийд нүүрлээд байгаа хүнсний хямралын талаар бол танилцуулсан. За тэгвэл өнөөдөр дэлхийн хүнсний аюулгүй байдлын өдөр тохиож байгаа юм байна. А тэгэхээр энэ өдөр дэлхийн нийтээрээ хүнсний аюулгүй байдлын талаарх ойлголт мэдлэгээ сайжруулж, хүнсний үйлдвэрлэл худалдаа үйлчилгээний талаар хүн бүрийн мэдлэг оролцоог сайжруулах зорилгоор Нэгдсэн Үндэсний Байгууллагын Ерөнхий Ассамблея 2018 оноос ийхүү тэмдэглэж эхэлсэн юм байна. За тэгвэл байгалийн хийн хомсдлоос болж өөрөөр хэлбэл ерөнхийд нь Орос-Украйны асуудлаас болоод дэлхий даяар 9 чихрийн үйлдвэрлэлийн хүчин чадал бас буурах аюултай болоод байгаа юм байна. За Украинд үүссэн нөхцөл байдал ийхүү 9 чихрийн нийлүүлэлтийн сүлжээний аюулгүй байдал алдагдаж бусад салбаруудад хүнсний хямрал үүсгэхэд бол нөлөөлөд байна гэдгийг мэрэгчлэнүүд анхааруулж байна. Өмнөд Германы чихрийн манжин тариаламжчдын холбооны тэргүүний хэлж байгаагаар нийлүүлэлтийн асуудлыг тогтворжуулж чадахгүй бол чихрийн манжингийн боловсруулалт тэр чигтээ сүйрэлд орж чихрийн манжин тариаламжид асар их хонхрол амсна гэсэн байна. За өөрөөр хэлбэл энэ нь 9 чихэр огт байхгүй болно гэсэн үг. За яагаад гэвэл чихрийн манжинг боловсруулах процесс нь богино хугацаанд харьцангуй их хэмжээний эрчим хүч шаарддаг. За 9 чихэр үйлдвэрлэхийн тулд чихрийн манжинд агуулагдах усны 80% -ийг шүүж авах шаардлагатай болдог юм байна. Тэгэхээр 9 чихэр үйлдвэрлэхэд нүүрс, газрын тос, байгалийн хийгээс гаргаж авсан эрчим хүчийг ашигладаг. А тэр дундаа олонч сахарын үйлдвэр байгалийн хийнес бүрэн хамааралтай байдаг юм байна. Тэгэхээр сүүлийн 3 жилийн хугацаанд 9 чихрийн эрэлт хэрэгцээ нийлүүлэлтээсээ давсан гэдгийг сахар үйлдвэрлэгчид бол хэлж байгаа. А тийм учраас дэлхийд даяар сахарын нөөц бага байгаа энэ үед чихрийн манжингийн ургац 9 чихрийн үйлдвэрлэл зогсоход хүрэх юм бол байдал маш хүнд олно гэдгийг Өмнөд Германы чихрийн холбооны тэргүүн бол давхар анхааруулж байна. За 9 чихрийг шууд болон боловсруулсан байдлаар бараг л
бүхэл хоол тэжээл им тангээд өөр бусад олон салбарт хоол хүнсэнд бол хэрэгэлдэг. Тиймээс зах зээл дээр элсэн чихрийн хомсдол үүсэх юм уу байхгүй болох нь хоол тэжээлийн салбарт бүхэлд нь нөлөөлөхөөс гадна бусад салбарын хувьд ч гэсэн ихээхэн эрсдэлтэй бол үйлдэл болоод байгаа. За, Европын менжин тариалагчдын олон улсын холбооноос гаргасан тоо баримтаас нь харах юм бол Европын холбоо дэлхийн элсэн чихрийн 3 дахь том үйлдвэрлэгч. А чихрийн менжин нь дэлхийн чихрийн нөөцийнх нь 32 орчим хувийг бол бүрдүүлж байгаа. Харин манай орны хувьд гэвэл элсэн чихрээ 100% гадаадын орнуудаас бол оруулж ирдэг. 100% гаднаас хамааралтай гэсэн. А Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх хүнсний хангамж аюулгүй байдлын эртээ үндэсний хөдөлгөөнийг бол орон даяар өрнүүлэх санаачилгыг бол гаргасан. За хэрвээ энэхүү тогтоолыг баталж төлөвлөгөөний дагуу ажиллах юм бол ирэх 5 жил гэхэд гол нэрийн 19 төрөл болох мах сүү, сүүн бүтээгдэхүүн, хүнсний ногоо, ургамлын тас дотооддоо бүрэн хангаж цаашдаа элсэн чихэр мөн төрөл бүрийн будаа, жимс жимсний ч гэсэн тодорхой хэмжээгээр бол дотоодоос хангах боломжтой болно гэж тооцоолоод байгаа. А харин үүнд 1.7 их найт төгрөг шаардлагатай гэж үзсэн байна. Дараагийн мэдээг үзэж та бүхэнд хүргэх гэж байна. Арай сонирхолтой бөгөөд хөнгөн мэдээ байх болно. За яагаад гэвэл яг одоо дэлхий дээр бол нөхцөл байдал аль аль талдаа маш хэцүү байгаа. Энэ үед бол дэлхий бас яг хоёр блок болж бол хуваагдчихна. А тэгвэл ийхүү хоёр блок болж хуваагдж байгаа орнууд хоорондоо соёлын харилцаа гараач гэсэн илүү нягтаршиж байна гэж гадны хэвлэлд бол үзэж байгаа юм байна. За үүнд бол яг өнөөдөр болж байгаа Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотдох Метрополитан урлагийн музейд кимоногийн хэв загвар ба Джон Вебрийн цуглуулга нэртэй үзэгсэн нээлттэй хийсэн холбоотой. Өөрөөр хэлбэл өрөндийн соёл а дорондод Японд хэрхэн нөлөөлсөн бэ гэдэг талаар бол энэхүү үзэсгэлэн харуулж байгаа юм байна. За энэ үзэсгэлэнгийн гол агуулга нь 18-р зууны сүүлчээс 20-р зууны ихэнх үе хүртэлх Япон кимоногийн өнгө төрх загвар хийцэд барууны нөлөө хэрхэн орсныг мөн барууны хувцс загварт эргээд кимоно хэрхэн нөлөөлснийг бол харуулж байгаа. Өөрөөр хэлбэл соёлын шүтэлцээ нь хоёр талтай гэдгийг энэхүү үзэсгэлээс бэлтгэнэ харж болох юм байна. We are introducing kimono as fashion. Бид кимоног Японы уламжлалт хувцас гэхээсээ илүүтэй орчин үеийн загварын илэрхийлэл гэдгээр нь хүмүүст харуулахыг зорьсон. Хувцас загвар гэхээр л ихэвчлэн барууны ертөнцийн том том брэндүүд санаанд орж ирдэг. Гэтэл кимоногийн загварын систем тэртээ 17-р зууны үеэс ихтэй юм. Тиймээс кимоног барууны соёлтой ингэж хослуулж өгснөөр хүмүүс үүнийг мод, загвар талаас нь хүлээж авдаг болно гэж найдаж байна. Японы кимоно нь 20-р зууны ихэнх үеэс өрөндийн загварт ихээхэн нөлөө үзүүлсэн байдаг. Тухайлбал Пол Пойрид, Адорин Вионе нар цоо шин өнгө төрх гаргахын тулд кимоногоос санаа авч байсан түүхтэй. Харин нөгөө талд 1920-30-аад оноос Японд барууны загварын өнгө төрхийг оруулсан Мейсон кимоно гарч ирж, Мицукоши Такашимая зэрэг дэлгүүрүүдээр зарагдаж байсан байдаг. Мейсон кимоногоос бид тухайн үеийн баруун абстракт урлагийн өнгө аясыг олж харж болно. Эдгээр кимононуудад зураач Пьет Мондриани геометрийн хийсвэр зураг мөн кубизмын урлаг шингэснэ нь харагдаж байна. Тиймээс кимоно гэдэг нь нэг төрлийн урлаг төдийгүй соёлын нөлөөлөл гэдэг нь хоёр талтай байдаг гэдгийг илэрхийлж байгаа юм. За энэхүү үзэсгэлэнд 60 орчим кимоног бол дэлхийн тавьснаас гадна барууны хувц сэрэглэл өөр бусад эд зүйлс ч хамтд нь байрлуулсан. За энэ үзэсгэл нь эх оны 2-р сарын 20 хүртэл үргэлжлэх юм байна. Ийхүү өнөөдөр дэлхийд дахинд бусад ерөн салбаруудад юу болж байгаа талаар Тэнгэр телевизийн гадаад мэдээ үзэж та бүхэнд багцлан хүргэлээ. Дараагийн мэдээгээр уулзтлаа. Түр аяртай.